Улсын хурлын дарга их мөшөдөө Монгол Улсын засгийн газраас 2024 оны 8 сарын 30-ны өдөр Улсын хурл дөрвөн мэдүүлсэн Монгол Улсын 2025 оны төсвийн тухай, үндэсний баялагын сангийн 2025 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуулийн төслийн нэгд хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2024 оны 10 сарын 4, 18-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар явуулж, хоёр дахь хэлэлцүүлгэд бэлтгүүлэхээр бүх байнгын хороод төсвийн зарлагын хяналтын дэд хороонд шилжүүлсэн. Улсын хурлын даргын 2024 оны 207-р захирамжаар 2025 оны төсвийн төслүүдийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх, бэлтгэл хангах, үүргүйхээ ажлын хэсгийг байгуулан ажилласан бөгөөд уг ажлын хэсгээс төсвийн хэлэлцүүлэгт бэлтгэх ажлын хүрээнд дэд ажлын хэсгүүдийг байгуулсан саналуудыг нэгтгэн хэлэлцлээ. Монгол Улсын 2025 оны төсвийн хэлэлцүүлгийн хоёр дахь хэлэлцүүлгэд бэлтгэлтэй холбогдуулан Улсын хурлын бусад байнгын хороод эрхлэх асуудлынхаа хүрээнд төсвийн зарлагын хяналтын дэд хороо төсвийн төслийг хэлэлцээд зарчмын зөрүүтэй санал бүрээр санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан аваагээр нь бүлэглэн томьёолж зарчмын зөрүүтэй саналын томьёолын хамт төсвийн байнгын хороонд ирүүлсэн. Төсвийн байнгын хороо 2024 оны 10 сарын 30-ны өдрийн хуралдаанаараа төсвийн төслийн хоёр дахь хэлэлцүүлгийг хийж төсвийн болон бусад байнгын хорооны гишүүд ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг нэг бүрчлэн хэлэлцсэн бөгөөд төсвийн ажлын хэсэг болон төсвийн байнгын хорооноос засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн төсөл дээрх доорх зохицуулт хийх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Үүнд нэг, засгийн газар өргөн мэдүүлсэн төсвийн төслийн зардлын хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр төсвийн ерөнхийлөн захирагчийн төсвийн багц дотор зардлын зохицуулалт зориулалт өөрчлөх. 2. Төсвийн ерөнхийлөн захирч хоорон зардал шилжүүлэх. 3. Хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний нэр хүчин чадлыг өөрчлөх саналуудыг гаргасан болно. Мөн төсвийн захирч бүрийн хэрэгжүүлэх хөтөлбөр хөтөлбөрийн хөрх үр дүнгийн талаар чанарын болон тоо хэмжээний үзүүлэлтийг тусгасан 1-р хавцралтад тусгагдсан хөтөлбөрийн нэр өөрчлөх зэрэг асуудал хэлцгэцээ. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 71-р зүйлийн 71-ний 9-р хэсэг заасны дагуу төсвийн байнгын хороо төсвийн төсөлтөй холбогдуулан ажлын хэсэг бусад байнгын хороо түншин төсвийн байнгын хорооны гишүүдийн гаргасан санал нэг бүрийг хилэлцэн санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан аваагээр нь бүлэглэн томьёолж таа бүхэн тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 2025 оны төсвийн тухай, үндэсний баялагын сангийн 2025 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуулийн төслийг хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцсэн шийдвэрлэгчийг та бүхнээс хүсье. Баярлалаа.